Энэ үйлдвэрийн ач түлийн коэффициентийн талаар би асуусан. 60 жилийн дараа өөрийгөө нөхнө гэсэн үг байгаа. Тэрийг тодруулж асуусан. Хоёрдугаар зүйл гэвэл өнөөдөр Даачин тамсгаас одоо тэр дорндоос нефтээ 100% хангана гэдэг тоо баримтыг та худлаа хэлж байна. Гэрэн дээр нэг тийм үг байгаа л гэж хэлээд. Үндсэндээ тэрийг баталгаажуулж ээж өнөөдөр ярих ёстой. Гуравдугаар зүйл гэвэл өнөөдөр та нар боддоо 1 тэрбумаар барина гэсэн үйлдвэр 760 гэж байгаа шүү. 760 сая доллараар барина. Хоолой нь 240 сая доллар гэж байгаа. 1.7 болсон. 70 хувиар өссөн. 700 сая доллар өссөн. Энэ чи гурил будаа биш шүү дээ. Чи Land Cruiser өнөөдөр одоо 10 жилийн дотор хэд өсөв? Өсөөгүй шүү дээ. Гурил будааны 8 ачин шиг л юм ярих юм. Тэзүүгийн дүгнэлтүүдийг харьяаг бол бүгдөө ингэ нууцгаа хадгалцдаг.